126 гишүүнтэй холимог тогтолцоотой бид үндсэн хуулиндаа өөрчлөлт оруулаад шинэ парламент бол одоо ингээ үйл ажиллагааг аваад явж байгаа. Тэгэхээр парламентын үйл ажиллагааг бол сайжруулах, чанаржуулах. За тэгээд парламентаас гадаа батлаад гарч байгаа хуулийн чанарыг бас сайжруулах гэх мэт энэ хүрээнд үндсэн 3 хуулиндаа бол нэмэлт өөрчлөлт оруулж байна. Улсын их хурлын тухай хууль, улсын их хурлын чуулганы хоролдооны дэгийн тухай хууль, за улсын их хурлын хяналт шалгалтын тухай хууль гэдэг 3 гол хууль байгаа. Энэ гол хуулиндаа бол өөрчлөлтүүд оруулж иж байгаа. Үндсэндээ бол чуулганы хоролдооны дэгтэй холбоотой асуудлуудыг бас нэлээд наривчилж байна. За одоо бас нийгэмд бол бид нэр чуулганы хоролдооны улам сайжруулах, за одоо эрсцийг одоо бүрдүүлэгч байд юм уу, хууль санал өгөх одоо ийм процедурыг сайжруулах гэх мэтсэн зүйлүүд байж байгаа. Тэгэхээр бүрэн дүүрэн нийт гишүүд нь оролцдог байх. За бүрэн дүүрэн одоо ихтгэл үндэслэгээр бол саналаа өгдөг байх. Тодорхой хэмжээний одоо мэргэжлийн байнгын хороодоор бол хурлаа хийгээд тэр хурлаас орж ирсэн саналуудыг бас одоо зүг зүйтэйгээр бол санал хураалт явуулдаг байх. Өөрөөр хэлбэл одоо бид нарт урд өмнө бас нэлээд шүүмжилтэй байсан байнгын хорооны дэмжээгүй саналыг дэмжих гэх мэтлэн бас маргаантай асуудлууд байсан. Гэхдээ бид бол мэргэжлийн байнгын ороогоор орж ирсэн зайлшгүй саналыг бол одоо авч хилцдэг байх. Тэрийг бол ямар процедураар бас цаашаага зүг зүйтэй санал хураалт явуулдаг байх вэ гэх мэтлэн ийм өөрчлөлтүүдийг бол хийж байгаа.